Шуудан зоогч хурдан ирээсэй билээ. Би удаан хүлээж чадахгүй нь ээ. Рэмбо тэнцсэн болов яасан бол оо? Pinkie Pie, чи Rainbow-гаас илүү сандарч байгаа юм шүү. Би сандрахгүй нөө. Би гайхамшигт дахилтын академид ороод Хэрвээ орвол битгий ангироорой. Энэ чинь амархан штэ. Битгий ангир. Тэр Ponyville-ийн хамгийн сайн нисгэгч. Ponyville? Би Equestria-гийн хамгийн сайн нисгэгч. Тэд намайг эхний ангид авсан байвал би огт гайхахгүй. Рэмбовд захидал ирлээ. Би тэнцээгүй байна. Чадчихлаа. Та нар үнэхээр итгэмтгий юм аа. Би яг л тэнцээгүй юм шиг цайралдаа штэ. Би чиний өмнөөс үнэхээр их баяртай байна. Баярлалаа. Pinkie Pie, би явах хэрэгтэй байна. За боллоо. Удахгүй очно. Удахгүй юм аваад очино. Дараа 7 хоногт уулзъя. Амжилт хүсье. Хэрэггүй дээ. Захидал бичихээ мартав аа. Тэр намайг сонссон болов уу? Миний бяцхан одой морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилдөн, сайхан сэтгэл, хүчирхэг байдал, мөрвчсэн. Энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одой морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцав. Миний бяцхан одой морь шидэт нөхөрлөл 59 дугаар хэсэг. Гайхамшигт давхианы академи. Янзтай. Үнэхээр дог байх нь дээ. Хэн ирснийг хар даа. Та нар өөрсдийгөө чадварлаг гэж боддог уу? Тийм ээ хадагтай. Элит нисгэгч болохын тулд юу ч хийх үү? Тийм ээ хадагтай. Тэгвэл эхлээд нэг юм хэлье. Та нар болж чадахгүй. Хэрвээ элит нисгэгч болох чадвартай байсан бол аль хэдийн болчих байсан. Өөрийгөө онцгой гэж бодсоор байна уу? Үгүй хадагтай. Чи өөрийгөө халуухан гэж боддог уу? Чи академийн хамгийн муу нисгэгч шиг харагдаж байна. Ганц өдөр өнгөрөөгөөд л гарах байх даа. Үгүй хадагтай. Би хэзээ ч гарахгүй. Харин чи салхи байгаагүй бол шалгалтандаа тэнцэж чадахгүй байсан биз? Оролдоод үз л дээ хадагтай. Юу? Би юу чаддгаа харуулъя хадагтай. Өөрийгөө баталмаар байгаа юм уу? Тийм ээ хадагтай. Тэгвэл чамд боломж олгоё. 500 удаа тойр. Бүгдээрээ. Хурдал. 499 удаа тойрлоо. Нэг тойрог үлдлээ. Тэглээ. 500. Муугүй шүү. Шинэ хос төрлөө. Ледник Даст. Rainbow. Дэлгүүр хэсэх үү? Тэгье. Pinkie Pie, Rainbow яваад 24 цаг ч болоогүй шүү дээ. Эхлээд учраа олох боломж олго л доо. Twilight дээр очиж уулзвал ямар вэ? Селеста гүнж тэрэнд шинэ шившлэг заасан гэсэн. Шинэ шившлэг ээ? Тэгье. Байзаарай. Рэмбовын захидал ирэхэд би энд байхгүй байвал уншиж чадахгүй шүү дээ. Хэрвээ уншиж чадахгүй бол тэрэнд хариу бичиж чадахгүй. Хэрвээ тэрэн лүү хариу бичихгүй бол тэр намайг захидал аваагүй гэж бодоод санаа нь зовно. Тэгээ санаа нь зовсноосоо болоод хичээлдээ төвлөрч чадахгүй. Хичээлдээ төвлөрч чадахгүй бол сайн сурч чадахгүй. Сайн сурч чадахгүй бол тэр хөөгдөнө. Хэрвээ хөөгдөх юм бол дахиж хэзээ ч орох боломжгүй болно. Хэрвээ орох боломжгүй бол тэрний бүх мөрөөдөл талаар унана. Тэгээд энэ бүхэн миний буруу болно. Тэгвэл чи шуудангийн хайрцагт наадах нь ээ? Тийм ээ. Өөрөө л мэд. Гайхамшигт давхианыхан дэлхийн хамгийн сайн нисгэгчид. Гэхдээ хашлага мөргөх тохиолдол гарсаар байгаа. Тэр үед гайхамшигт давхианыхан маш хурдан залруулах ёстой. Энэ бол Dizzytron. Энэ та нарын толгойг эргүүлэх болно. Та нарын даалгавар бол шууд чигээрээ нисэх ёстой. Маш хурдан. Энийг дуусгасныхаа дараа газардаж болно. За, хэн эхлэх вэ? Чи. Чи эхэл. Би юу? Хурдлаач ээ. Бэлэн үү? Бэлэн. Эхэл. Сулал. 15 секунд. Дажгүй. Гэхдээ сэтгэл нийцэхгүй дээ. Дараагийнх нь. За, Рэмбо, юу чадахыг чинь харъя. Мэдлээ, хатагтай. За, эхэл. Сулал. 6 секунд үү? Академийн рекорд боллоо. Их амархан хийлээ шүү. Би бүгдийг амархан хийдэг бөө. За, Lightning Dust, чиний ээлж. Хатагтай, энийг дээд хурд дээр нь тавьж болох уу? Би хязгаарт нь хүрмээр байна. Чи итгэлтэй байна уу? Тийм ээ, хатагтай. За. Өөрөө л хүссэн шүү. Сулал! 6.5 секунд. Муугүй. Дараагийнх нь. Хэн ч 6 секундэд хүрч чадахгүй дээ. Биднийг гайхамшигт давхианд оруулах нь дээ. Тийм шүү. Сонсоцгоо. Үлдсэн шалгуурт та нар багаараа ажиллана. Маргааш өглөө би багуудыг зарлана. Хэн нь удирдах, хэн нь дагалдахыг тэндээс хараарай. Амжилт хүсье. Энэ бидэнд хэрэгтэй дээ. Тийм ээ. Та нарын хэн азтай чинь миний дагалдагч болох бол? Яасан? Эхлээд зарлал гарсан дээр байх. Дагалдагч аа. Биднийг нэг баг болгож гайхалтай биш вэ нү? Орохыг зөвшөөрнө үү, хатагтай? Юу болов, Рэмбо? Би хамгийн сайн нь байсан. 6 секунд шүү дээ. Тэгээд? Та намайг дагалдагч болгож. Lightning Dust та хоёрыг ялагдашгүй баг болно гэж бодож байна. Та нар ялагдашгүй баг болно гэж бодохгүй байна уу? Тийм ээ, хатагтай. Биш ээ, үгүй хатагтай. Бид ялагдашгүй баг болох байх л даа. Тэгээд юу гэж? Би өөрийгөө удирдагч болох ёстой гэж бодож байна. Харин би Lightning Dust-ыг чамаас илүү өөрийгөө хүчилдэг гэж бодож байна. Тийм болохоор би тэрнийг удирдагч болгосон. Ойлгов уу? Ойлголоо, хатагтай. Сайн байна. Өнөөдөр та нар туг цуглуулах болно. Бид та нарыг хоёр багт хуваана. Улаан, цэнхэр. Эсрэг багийнхаа тугийг хэн их түүсэн нь ялагч болно. Ёстой хөгжилтэй байх нь дээ. Хөгжилтэй гэж бодож байгаа бол андуурч байна. Энэ бол сургуйлалт. Энэ чинь тоглоом биш. Удирдагч бас дагалдагч нар хамт нисэх ёстой. Багууд салвал цааш үргэлжлүүлэх эрхгүй болно. Ойлгов уу? Тийм ээ, хатагтай. Тэгвэл эхэлье. Рок н ролл бэлэн үү? Бэлэн. Туг олсонгүй юу? Үгүй. Тэд байна. Сайн байна. Удаан явах хэрэгтэй. Хоёулаа ийм хурдтай явж болохгүй. Lightning Dust Rainbow 2 эхнийхээ тугийг оллоо. Аль вэ? Дахиад олъё. Тэгье. Одоохон. Зүгээр дээ. Тийм ээ. Зүгээр. Тэнд байсаар л байна. Тэрэнд тусалж чаддаг ч болоосой. Надад тусла аа. Надад туслах ганц зүйл бол Rainbow-ийн захидал. 3 өдөр өнгөрчхөөд байна. Тэр одоо бидний нэрийг ч мартсан байх. Бидний царайг ч санахгүй дээ. Pinkie Pie гэнэ. Хэзээ сонсож байгаагүй байна. Pinkie Pie гэж хэн билээ гээд л. Санаа зовоод байгаа юм бол чи эхлээд захидал явуул л доо. Тэгье. Сайхан санаа байна. Байзаарай. Илүү тэр санаа төрлөө. Rainbow илгээмж явуулвал ямар вэ? Тэрнийг биднийг мартахаас өмнө аль вэ? Эвлэр. Одоо хэтэрхий оройтсон байх. Гэхдээ дурсамж болж болно шүү дээ. Pinkie Pie, Rainbow бидний хэн болохыг бас бидний царайг санаж байгааг би мэдэж байна. Гэхдээ илгээмж явуулах чинь сайхан санаа байна шүү. Илгээмж шуудангаар явуулнаа. Байзаарай. Болохгүй юм байна. Яагаад? Шууданч замдаа хаячихвал яах вэ? Санамсаргүй өөр моринд очиод тэр нь Rainbow-ийн оронд биднийг санаад бидний шинэ найз болвол яах вэ? Тэгвэл жинхэнэ Rainbow бидний талаар мартаж бидний найз байхаа болно штэ. Та нар ингэж бодож гин үү? Ойлголоо. Rainbow-ийн илгээмжийг итгэлтэй шууданчаар явуулъя. Би аялахаас татгалзахгүй шүү. Би явъя. Надад найдаж болно. Надад ч гэсэн. Надад ч гэсэн. Гэхдээ тэр биднийг танихгүй байвал битгий гайхаарай. Тэрний дурсамжийг сэргээх гэж жаахан удах байх. Өнөөдөр бид алдарт агаарын саад даван туулах сургуулилт хийнэ. Энэний ач холбогдол нь та нарыг гэмтэн аюулд дасгах гэсэн санаа юм. Ялагч болох талаар санаа зовох хэрэггүй. Энэ уралдаан биш. Бүгд барианы зурвас дээр очиод Хурдан явж чадахгүй нь үү? Аймар юм аа. Би тэднийг тойрч гарч чадахгүй. Хамаагүй. Бид тойргоор нисэж болно штэ. Тэгвэл уур бидний хөдөлгөөнд түлхэлт өгнө. Тийм байна. Тэд одоо эмгэн хумснууд юм байх даа. Зүгээр л бороо орж байна штэ. Одоо энэ удаан амьтдыг гүйцэх боломж. Удаагүй шүү. Яг цагтаа ирлээ. Та хоёрыг нэг баг болгосон минь зөв шийдвэр байж. Сургуулилтын хэсгүүд бусдад чинь хэцүү байгаа бололтой. Би явж тэдэнд туслая да. Та хоёр эрт амарч бай. Мэдлээ, хатагтай. Баярлалаа, хатагтай. Lightning Dust, дараагийн удаа бусад багийг ингэхгүй байвал дээр байх аа. Тэгвэл ялагдана штэ. Бас гайхамшиг давхианыхан юунаас ч айж байх учиргүй. Чи тэднийг харсан штэ. Тэдэнд сургуулилт хэрэгтэй. Бусдаас илүү байгаа нь бидний буруу биш штэ. Бүгд гайхамшиг давхианд орж чадахгүй. Зөвхөн шилгийн шилэг нь л болно. Тийм ээ. Чиний зөв байх аа. Мэдээж миний зөв. За явж юм идэцгээе. Тэднийг харахаар бүр өлсөөд байна. Тэмцээндээ яаж ялах талаар надад нэг санаа төрлөө. Гэхдээ бид түрүүнд явж штэ. Нэгдэх үү үгүй юу? Lightning Dust чамаас илүү өөрийгөө хүчилдэг. Тийм болохоор би тэрнийг удирдагч болгосон юм. Нэгдлээ. Тэгвэл намайг дагаарай. Би барьж чадахгүй нь ээ. Гүйцэлдэх. Сайн бариарай. Яадаг билээ? Та нар зүгээр үү? Pinkie Pie. Чи намайг санаж байна. Мэдээж чамайг саналгүй яад юм. Гэхдээ та нар энд юу хийж байгаа юм? Бид чамд илгээмж авчирсан юм. Чамайг галзуу шуурган дунд явж байгаа гэж бодсонгүй шүү. Үнэхээр гайхалтай байлаа. Гайхалтай? Миний найзууд хэдэн хэсэг болох төглөө шүү дээ. Тийм ээ. Гэхдээ болоогүй л биш үү? Үүлэн дунд юу ч болж мэднэ. Бид тэднийг шуурганд оруулаагүй шүү дээ. Бусд нь хэдэн өдөр болсон ч бидний шиг байж чадахгүй. Нэр нь үү? Чи далавч юм гэмтээсэн. Чи ангийнхныхаа бараг талыг хэцүү байдалд оруулсан шүү дээ. Бас хууй салхи дэгдэж найзуудын минь гэмтээх төглөө шүү дээ. Тийм ээ. Тэгээд Чамайг шилдэг нь болохыг хүсдгийг би мэднэ. Би ч гэсэн. Гэхдээ чи буруу замаар яваад байна. Гайхамшиг давхианыхан тэгж бодохгүй л болов. Spitfire намайг удирдагч харин чамайг дагалдагч болгосон шүү дээ. Чиний зөв өө. Тэгсэн. Чухал гэж найдъя. Чи энд хамтрагчтайгаа ирэх ёстой. Дуусгасан, хатагтай. Тийм үү? Академийн рекорд боллоо. Аргаа тайлбарла. Тэгэх гэж л би ирлээ. Lightning Dust хууй салхи ашиглахаар шийдсэн. Бүгдийг нь хамруулах нь байна. Гэхдээ цагийг чинь бодоод уучиж болно. Тийм ээ, гэхдээ энэ найзуудын минь хөнөөх шахлаа шүү дээ. Би таныг эсэргүүцэж байгаа юм биш. Гэхдээ өөрийгөө хүчлэх, бүдүүлэг байхын хоёрын дунд асар том ялгаа бий. Бүдүүлэг байвал шагнал хүртэх ёстой юм бол гайхамшиг давхианы утга учир биш шүү дээ. Би ийм баймааргүй байна. Чи юу гэнэ? Би гарлаа. Чи яасан гэнэ? Гайхамшигт тавхианд орох чиний мөрөөдөл байсан шүү дээ. Одоо биш ээ. Харамсалтай байна, Рембо. Чамд ямар байгааг би ойлгож байна. Рембо! Хариу өгөх боломж өгөхгүйгээр миний өрөөнөөс гарч яаж зүрхэлж байна? Гайхамшиг давхианыхан Эквестрагаас шилдэг нисгэгчдийг хайж байгаа. Чиний зөв үү? Шилдэг нь байлаа гээд бусдыгаа дээрэлхэх ёсгүй. Энэ чинь өөрийгөө хүчилж байгаа хэрэг биш шүү дээ. Өөрийгөө зөв зөвт чиглүүлэх ёстой. Ингэж чадна гэдгээ чи баталж харууллаа. Чи дагалдагч биш, Рэмбо. Чи бол удирдагч. Тэнгэр минь, тэнгэр минь, тэнгэр минь, тэнгэр минь. Одоо тэнд очиод үзүүлээд өг. Мэдлээ, хадагтай.